зам юм аа. За одоо бид нар Алтай сүмийн нутагт алдартай Сэнжит тадны хажуугаар ингээд өнгөрч байна. За ингээд энэ зам цаашаа үргэлжлүүлж байна. Нааш цааш тахирэлцсэн 20 гаруй гүүрээр гардаг ийм зам юм аа. Тэгээд энэ хавцал бол үзсгэлэнтэй байдлын үзсгэлэнтэй баяр хөндөгөр ингээд явж байгаа. Бодончийн гол одоо замын хажуугаар урсж байгаа. Зам бодончийн голыг ер нь 20 гаруй удаа нааш цааш гаталж байгаа. Тэгээд голын хөвөөгөр нэгэн одоо тийм хөгшин Улиас модод олноор таардаг. Уулын тогтцол гайхалтай сонин. Сайхан нутаг юм аа.